Орос Монголын хамтарсан сургуулийн соромжлог ажилласан чөлөө. Оросын холбооноос сонсчээ. Бид нэр эгийн голын усан цахилгаан станцаа хийгдэл хийн. Яа, яагаад ч юм. Тэр төмөр нүрээ харуулж. За хийлээ. За. Монгол төр хүнийхээ эрхчлөөний эсрэг биш. Хүн ардынхаа эрхчлөөний төлөө төмөр нүрээ энэ мэд үзүүлэх ёстой. Улаанбаатар товчтой нэвтрүүлгийн 127 дахь дугаар хэлж байна. Ээж нь одоо нэг аригчийн авгаа байдаг юм аа. Хөдөлмөрийн гэрээг цуцлах бас юм. Энэ үндсэн үеийн үндсэн эрхийг зөрчиж байна. Оросын холбооны улстай эгийн голын усан цахилгаан станц болон эрчим хүчний цахилгаан станцуудын өргөтгөл шинжилгээний багц төслийг хамтарч хэрэгжүүлэх ийм саналтай авч ирсэн байгаа. Орос Монголын хамтарсан 3 дугаар сургуулийн захирал Соронзон эцэст нэг дийлдлээ. Соронзон захирал өөрөө ёс зүйн хариу үзлэг хүлээх зайлшгүй шаардлагатай хүн гэдгээ өөрийнхөө үгээр илэрхийлсэн. Хүсснээр нь ч болсон. Эцэггүй өссөн. Тэгээд эмээ өвөө хоёр дээрээ ядуу тарчиг өссөн. Ээж нь одоо нэг аригчийн авгаа байдаг юм аа. Түүний энэ яриаг сонссон боловсрол шинжилгээ ухааны сайд иг зар нь хөдөлж байгаагаа Твиттертэй зарласан бол засгийн газрын хэрэглэх газрын дарга амар хэсгэлэн үндсэн хуулийн зүйл заалт уншиж өгөөд захирлыг халах чиглэл өгсөн. Ингээд хөдөлмөрийн гэрээг цуцлах бас юм шийдвэрүүдийг гаргаж байгаа гэдэг бас хэлж байна. Бид яагаад ажиллаж чөлөөлж байгаа шалтгаан маань өөрөө энэ үндсэн үеийн үндсэн эрхийг зөрчиж байна. Ялгуурлан гадуурхалтыг олон нийтийн дунд бодиттой харууллаа. Одоо амар хэсгэлэн дарга улсын хэмжээнд ажиллаж байгаа ерөнхий боловсролын бүх сургууль дээрх ялгуурлан гадуурхалтыг олж тогтоон үндсэн хуулиа уншиж өгөөд хариуцлага тооцоолох үүрэгтэй үлдлээ. Үгүй бол Соронзон захирлын асуудлыг өнөөхөл дабл стандартаараа шийдсэн хэрэг болно. Нийтийн хэлэлцүүлэгт бүтэн сарын турш байсан нэг сургуулийн захирлын хэрэг угтаавал Соронзон сэтгүүлч хоёрын маргааны ялагдагч тодорч байгаа хэрэг биш юм. Энэ бол зах зээлийн хуулийг үл ойшоосон манай боловсролын бодлогын гажуудал ил шархан юм. Төрийн өмчийн сургуулийн төсвийн бус хөргөнөөс 1 тэрбум 120 сая 987,800 төгрөгийг шижүүлж байсан баримтыг холбогд түрээсийн гэрээний хамт та бүхэнд хүргүүлж байна. За эцэгчүүдийн зүгээс бол өнөөдөр эдгээр мэдээллүүдийн хувьд Соронзон захирал бол ажлаа маш сайн хийдэг гэдэг зүйлийг ярьж байна. 300 гаруй эцэг эгч цуглаад хүүхдээр нь барьцааж хүчээр гаргаж зурулаад Соронзон захирал буруугүй бууд аригчаа бол гүтгсэн гэдэг ийм зацаалыг хийчих нь бол үнэхээр одоо ичгэвтер зүйл юм аа. Энэ бол яг мөн. Тэгээд дээрээс хэдэн талаас шууд одоо рүүцээгүй нүдэд өшгөлөөд хараа ингээд ард урдгүй өшгчээд ингээд нүдтсэн ингээд гутлынхаа нүүр нь ингээд байж байгаа шээ. Тэгээд ер нь одоо бүд аригчаагийн энэ бүтэглийг шантааж бол бас хэрээс хитэрлээ. Хэдүүлээ зүгээр энгийнээр бодъё. Соронзонгийн удирддаг сургууль эцэг эхчүүдийг соронз мэд татаад байна гэдэг нь тэр сургуульд эцэг эхчүүдийн хувьд ямар нэгэн онцгой зүйл байна л гэсэн үг. Оросуудыг хизээний гэгэрүүлэгчид гэж үздэг эмээ өвөө, аав ээж нарын хүсэл хүүхдээ Орос сургууль сургах тайнд хөдөлдөг байж болно. Сургуулийн чанар, тэр дундаа байгалийн ухааны чиглэлээр хүүхдүүдийг сайн бэлддэг, тэр нь жил бүрийн эсэлтийн ерхий шалгалтад төгсөгчдийнх нь үзүүлдэг амжилтаас харагддаг болохоор хошуурдагж байх талтай. Зарим нь зүгээр л зах зээлд нэр хүндтэй, гадаад багш нартай хүүхдийг ёстой янзын орос хэлтэй хүмүүжилтэй болгодог гэж үзээд үр ачаа хөтлөөд очдогч байх магадлалтай. Бид яг боловсролд хошуурдаггүй эсвэл өөр ямар нэгэн гоё гэж бодсон зүйлдээ татагддаггүй гэдэг нь энэ таймын гол сэдэв биш учраас хойш тавья. Ямар ч байсан Орос Монголын хамтарсан 3 дугаар сургууль эрэлтэгтэй байна. Харин нийлүүлэлт нь эрэлтийнхээ хаанч хүрдэггүй. Үйлдвэрээр жишээ татаж үзье л дээ. Улсын 3 дугаар үйлдвэр аль болох олон хүнд бараагаа нийлүүлэхийн тулд үйлдвэрийнхээ хүчин чадлыг нэмнэ. Тэгэд ч эрэлтээ гүйцэд хангаж чадахгүй болохоор одоо байгаа тоо хязгаартай бараагаа илүү хүнд хүргэхийг эрмэлзэнэ. Барааных нь үн өсвөл орлого нэмэгдэнэ. Орлого нэмэгдвэл үйлдвэрийнхээ хүчин чадал хөрөнгө оруулж тэлнэ. Бас ажилчдынхаа цалин хангамжийг өсгөнө. Ажилчдын цалин хангамж өсгөөр илүү сайн ажилтан үрж ажилуулах боломж бий болно. Илүү сайн ажилтнуудтай болсноор барааны чанар улам сайжирна. Барааны чанар улам сайжирснаар хэрэглэгчдийн тоо өснө. Хэрэглэгчдийн тоо өсгийн хэрээр үйлдвэрийн барааны зах зээл дэх үнэлгээ нэмэгдэнэ.
Жил бүрийн намар амтай болгоны шагшин магтаж, шааган муулдаг улсын хэдэн сургууль яг л ийм зүйлтэй нүр тулдаг. Сайдаараа авилгаж гэж нэрлүүлсэн төвийн хэдэн сургууль зах зээлд эрэлт үүсгэж, эрэлтээ дагаад хүний нөөц, сургалтын арга барил чанараа дээшлүүлсэн. Түүнийгээ үнэлсэн, бүр ханш тогтоосон. Тэгэхдээ сургалтынхаа төлбөрийг хандаг гэж нэрлээд л шийдчихсэн. Боловсролын сайдаар Отгон баяр ажиллаж байхдаа 2011 онд гаргасан нэг тушаалаараа улсын сургуулиуд эцэг эхчүүдээс сайн дурын үндсэн дээр хандив авахыг зөвшөөрчихсөн. Түүнээс хойш эрэлт ихтэй сургуулиуд хандивын нэртэй анги бүлэг албан ёсоор үүсгээд түүнээсээ олсон орлогоор чанараа өсгөж эхэлсэн. Тойм маань авилгыг хүлээн зөвшөөрөх маягтай болоод ирж байгаа мэт хэрсэн үзэгчтэнд санагдж байгаа. Тиймээс нэг зүйлийг бүр ихнээс нь ойлгож авъя. Аль ч оронд эхлээд төр биш хүн нийгэм нь үүссэнтэй маргахан үгүй. Хүн нь үржиж олуулаа болсоор нийгэм бий болсон. Олон хүн нэг дор зэрэгцэн амьдрахын тулд дундын дүрм зохиож түүнийг нийтээр зайлшгүй даган мөрдөх шалтгаан үүсгэх хэрэгцээ тулгарсан. Тэгээд хүмүүс төрийг өөрсдөө байгуулсан. Хүний ертөнц хөгжихийн хэрээр хүнд зайлшгүй мэдэх ёстой зүйлс олон бий болсон. Ингээд эхэлж сурсан бусаддаа анхан шатны мэдлэг олох зорилгоор сургуулиуд байгуулсан. Гэхдээ анх төр биш, хөв хүмүүс сургууль байгуулсан юм. Дэлхий дээр төрийн өмчийн сургууль үүсгэхээс өмнө хувийн сургуулиуд хүн ардыг боловсролд хөтөлж эхэлсэн. Мэдлэг чадвараа нэмж суралцах хэсэг нь хөв хүний өөрийн сонголт байсан гэсэн үг. 18 дугаар зууны дунд үеийн Америк нэгдсэн улсын төр хамгийн түрүүнд хувийн сургуулиудад туслах шаардлагатай гэж үзээд төсвийн хөрөнгөөр дэмжлэг үзүүлж эхэлсэн. Нийтийн боловсрол чухал гэж үзсэн Америк нэгдсэн улс, Франц, Англи улсууд төрийн өмчийн сургууль байгуулж эхэлсэн. Ингээд улсын сургуулиуд бий болсон юм. Одоо бидэнд үндсэн хуулиар олгогдоод байгаа сурч боловсрох эрх гээчийн эхлэл 1852 онд Америк нэгдсэн улсын Массачусетс мужид гарсан хүүхэд бүр сургуульд заавал сурах ёстой гэдэг хуулиар тавигдсан юм. Улмаар 1918 оноос Америкийн бүх мужуудад хэрэгжих болж цаашлаад өрөнд орны олон улсуудын төр иргэдийнхээ өмнө үндсэн хуулиар хүлээсэн үүрэг болж тогтсон. Ийхүү боловсрол гэгэрлийн асуудал эцэг эхийн сонголтоос төрийн багшийн гарт шилжсэн. Үндсэндээ хүүхдээ боловсролтой болгож хөгжүүлэх эцэг эхийн үүргийг сурлуулж төр өөртөө хураан хуримтлуулсан. Түүнээс хойш дэлхийн боловсролын түүхэнд яг өнөөдөр манад болж байгаа шиг үзэгдэл нэгвэрчлэн харагдаж өнгөрчээ. Тэд өнгөрсөн 100 жил боловсролын салбартаа гаргасан алдаагаа томьёолохдоо хүний зам ёсны эрх чөлөөний философиг хэрэгсээгүй, чөлөөт зах зээлийн онолыг үл хошоосноос үүдэлтийг онцгойлон тэмдэглэж үлдээсэн байна. Ерөөс энэ хорвоо дээр юу ч үнэгүй биш. Юу ч бай, альва зүйлийг үнэгүй байх ёстой гэж үздсэн төр өөрийн хамгийн үн цэнтэй гэж итгэсэн бүхнээ үн цэнэгүй болгож орхидог. Учир нь хүн бүр өөрийн ашиг тусаа зогсолтгүй өсгөх, нэмэгдүүлэх хэрэгэлцэлтэй төрдөг. Үүнийг хөдөлшгүй байгалийн зам ёс гэнэ. Хүн ямар ч бүтээгдэхүүн үйлчилгээний чанартайг нь хүсвэл танд бүтээгдэхүүн нийлүүлж, үйлчилгээ үзүүлэгчийн ашиг олох хүслийг хүндэтгэн үзэх ёстой нь ухамсарт үйлдэл биш, зам ёсны зөө тогтол гэсэн үг юм. Улс манай хүүхдэд боловсролын үйлчлэгийг үнгүй үзүүлэх ёстой. Үндсэн хуульд тэгж заасан. Тийм болохоор багш нар миний хүүхдийг сурган хүмүүжүүлэх үүрэгтэй гэдэг нь төр биднийг зам ёсны эсрэг чиглүүлж орхижээ л гэсэн үг. Үр дүнд нь өнөөдрийн байдлаар Монгол хүүхэд бүр цөөр мэдлэг олох үүрэгтэй төрийн өмчийн 600 чанаргүй дунд сургууль байна. Тэдгээрийн урсгал зардал буюу байр, дулаан, цахилгаан сургалтын хэрэглэгдэхүүн багш ажилтнуудын цалинд улсынхаа 1 жилийн төсвийн 5%-ийг зарцуулдаг. Үүнээс илүү улсынх нь орлого төсөв нь дийлэхгүй. Багш ажилчдын цалин бага, ачаалал их. Улсын сургуульд ажиллахдаа хэрнээ цалин багатай болохоор багш нар өндөр төлбөртэй хувийн сургуульд ажиллах хүсэлтэй. Гэвч хувийн сургууль цалингийнхаа хэрээр шаардлага өндөр. Шаардлагыг хангасан нь мэдлэг чадвартай таарсан цалин авч ажиллана. Эс чадвал энд багшлснаас гадаадад барилгын хог цэвэрлэхийг илүүд үзнэ. Сайн багш нар нь хувийн сургуулиудад эсвэл авилгал авдаг ангилалд багтсан улсын хэдтэй ажиллаж зах зээлдээ дунд зэргийн болон түүнээс доош үнэлгээтэй хэдэн улсынхаа сургуульд үлдсэн. Өнөөдөр манай боловсролын салбарт хүний нөөцийн асуудал хүнд болжээ. Улсын сургуулийн багшийн цалинг дөрвтөө өсгөх зах зээлийн боломж байхгүй учраас багшийн хүрэлцээ жилээс жилд буурна. Дээр нь багшаар сурах хүсэлтэй хүүхэд ихтэй сургуульд эсэхгүй. Багшийн тоо багшаар ажиллах хүсэлтэй хүний тоотойгоо хамт жил бүр огцон багасж байгаа нь сургуулийн хандив тойрсон маргаанаас хамаагүй том асуудал юм. Бүтэн улсаараа багшийн дутагдлалд орж байгаа нь ерөөсөө л цалин орлого бага байгаатай холбоотой. Улс цалинг нь нэмж дийлэхгүй.
Гэтэл хувийн сургуулиуд өндөр цалин амласан ч шаардлагад нь нийцэх сайн багш олж чадахгүй байгаа. Тиймээс зарим хувийн сургууль багш болох хүсэлтэй хүүхдүүдийг өөрсдөө олж, өөрсдөө бэлдэж, байр хоолоор нь хангаж, цалинтай сургаж байна. Улсын чадаагүйг хувийнх нь хэд хийж байна гэсэн үг. Улс мөнгөтэй, хүн хүчтэй хэрнээ яагаад хувийн хөвшлийнхээ хийж чадаад байгааг чадахгүй байна. Ердөө л байгалийн зам ёсны эсрэг явж байгаа болохоор тэр. Бидний хүүхдүүдэд чанартай боловсрол хэрэгтэй. Тэгш хүртээмжтэй сургалт шаардлагатай. Тэгэхээр одоо яах вэ? Улсын өмчийн сургуулиудаа ашиг орлого нэмэгдүүлэх арга олонгууд авилгаж гэж соллоод орлогын үүдийг нь хаахынхаа яг эсрэг үйлдэлийг хийх хэрэгтэй байна. Сургуулиудаа ашигтай ажиллах боломжийг хуулиар нээж өгөх ёстой. Хүссэн ч хүссэн ч хизээ нэг өдөр энэ л замаар явах жамтай болохоор аль болох эрт зориглох нь хожим амсах хохирлын хэмжээг ядаж багасгах шүү дээ. Сургууль ашиг олох хэрэгтэй болвол хувийн сургуулиудаа өрсөлдөх боломж бүрдэнэ. Сургалтын орчин хүний нөөцтэй хөрөнгө оруулна. Ингэснээр чанар сайжирна. Чанар сайжирснаар эрэлт нэмэгдэнэ. Эрэлт нэмэгцээр орлого нэмэгдэнэ. Орлого нэмэгцээр сургалт, орчноо улам бүр чанаржуулна. Эцэг эхчүүд төвийн хэдэн сургуульд хүүхдээ оруулах гээд байгаа нь ажил гэртээгээ ойрхон болохоор гэж бид андуурдаг. Гэтэл хичээлийн шинэ жил эхэллээ бол авто замын төгжрөл яаж нэмэгдээд сургууль амрах үед яаж багасдгийг бид мэднэ шүү дээ. Энэ нь ээж аавууд сургуулийн байршил биш, чанар, нэр хүндэд ач холбогдол өгч хүүхдээ тэндээс энэ хүртэл зөөж байгаагийн тод нотлогоо юм. Улсын сургуулиуд төлбөртэй болчихвол дундаж ба түүнээс доош орлоготой айлууд яах вэ? Хүүхдүүд нь боловсрол эзэмшиж чадахгүй шүү дээ гэдэг асуудал гарч ирнэ. Нэгдүгээрт бид хүүхдээ угаасаа үнэгүй сургаагүй. Харайлтынхаа улсын сургуульд хүүхдээ сургах төлбөрөө бүгдээрээ улсад татвар хэлбэрээр төлж л байгаа. Бид төлсөн орлого бүрээсээ улсад татвар төлнө. Татврынхаа орлогоор төр бидэнд боловсролын үйлчилгээ үзүүлдэг. Улсын төсвөөс баг дунд боловсролын салбарт зарцуулж байгаа төсвийг улсын сургуульд сурч байгаа нийт хүүхдийн тоонд хуваахад гарах хариу бол улс бидний төлсөн татвараас нэг хүүхдийн боловсрол зарцуулж байгаа мөнгөн дүн юм. Тэр мөнгийг хүүхдийн сургалтын төлбөр болгож татвар төлөгч өөрийн сонголтоор зарцуулах боломжийг олгож болно. Тэгвэл боловсролын салбарт хамран сургах тойрог буюу төрийн муухар дүрэн биш, зах зээлийн зарчим ажиллаж эхэлнэ. Эндээс л боловсролын чанар, улсын хөгжил эхэлнэ. Мэдээж хүн амынхын талаас илүү нь дунджаас доогуур орлоготой байгаа энэ үед олонх өрхөд энэ нь хүнд тусна. Гэвч хүн туссан өвчнөдөө тохирсон эмийг уухад эхэндээ гашуунч хэсэг хугацааны дараа биеийг ил аршуулдаг шүү дээ. Түүнтэй ижил хэн нэгэн зориглож энэ алхмыг хийхгүй бол нийтээрээ боловсролыг оошоодоггүй, хөөхөд хөгжүүлэх нь хувь хүмүүсийн биш улсын үр гэж бодож явсаар харанхуйн гүн ангал руу улам хурдтай унсаар байна. Ёс зүйн доголдолгүй бусад сургуулийн шилдэг менежерүүдээ жил бүрийн намар авилгаж болгож намсаар байгаад сайн багшчгүй, сайн сургуульчгүй болохоос өмнө жам ёсны ямиг жам ёсоор нь л явуулж эхлэх хэрэгтэй. Хариуцлагагүй эрхчлөө хаачгүй. Хүн ардаа хамгаалахын сацуу хариуцлагатай болгох тав дээр төр төмөр нүрээ харуулахаас өөр замгүй. Монгол улс газар нутгийн хувьд хоёр хөршөө алгасч дэлхийтэй харилцах боломжгүй. Бас харилцахгүй байх аргагүй өвөрмөц байршилтай. Хойд хөршөөсөө эрчим хүч, түлшний хараат, зөвлөлт систем задарч холбоонд нь байсан олон улс хувь заяагаа хөвчилж авснаас хойш монголчууд энэ хараат байдлаасаа гарахыг үргэлж хүсэж ирсэн. Гэвч чадаагүй л байгаа. Нөхцөл нь ч бүрдээгүй. Эгийн голд усан цахилгаан станц барьж Оросоос цахилгаан худалдаж авахаа болоод бүр илүү гарсан тохиолдолд экспортлдог болох тухай 20 жил ярьж байна. Төсөл болгож бэлдээд 10 жил гацаж байна. Шалтгаан нь хойдварш болохгүй гэдэг. Бид заал гэдэг. Та санаж байгаа бол 10 сарын өмнө Оросын холбооны улсын засгийн газрын орлогч дарга Абрамченко манай улсад айлчлахдаа эгийн голын усан цахилгаан станцыг дэмжих боломжгүй гэдгээ илэрхийлж байлаа. Сэлэнг мөрний цутгалан дээр усан цахилгаан станц барих нь Оросын холбооны улсын хувьд маш эмзэг. Бид байгаль нуурын эмзэг экосистемийг хадгалах асуудлаар эрхжил Казан хотноо ЮНЕСКОгийн төлөөлөгчдийг оролцуулсан хурал зохион байгуулахаар бэлтгэж байгаа. Монгол улсад шаардлагатай эрчим хүчний хэрэгцээг галууд нуурын цахилгаан станцаас хангахад бэлэн байна. Энэ бол танах цахилгаанаа манахаас авдаг хിവэрэ байж бай гэдгийг дипломат аргаар хэлж байгаа хэрэг. Бид тэр үед юу ч хийж чадлагүй толгой тохиол өнгөрсөн. Харин энэ удаад ерөнхий сайд оюун эрдэнэ нутагт нь очоод
Оросын холбооны улсын ерөнхийлөгчөөс ахуулаад бүх дарга нарын дэргэд бид эгийн голын усан цахилгаан станцаа барих болно гэж хэлээд гар бариад зургаа татуулчаад хүрээд ирлээ. За мөн бид нар Оросын холбооны улстай эгийн голын усан цахилгаан станц болон эрчим хүчний цахилгаан станцуудын өргөтгөл шинжилгээний багц төслийг хамтарч хэрэгжүүлэх ийм саналтай бас наривчлсан судалгаануудаа бид нар авч ирсэн байгаа. Орос улс хүсэхгүй байгаагаа удаадараа илэрхийлээд байхад нутагт нь очиод танаа улстай хамтарч станцаа барья гэж хэлнэ гэдэг бол бид станцаа барихтаа л барина гэж дипломат үгээр хэллээ л гэсэн үг. Ерөнхий сайдыг тэнд тэгж хэлж чадхад хүргэсэн нэг шалтгаан, нэг нөхцөл бий. Шалтгаан нь өмнөх үеийн манай орны дарга удирдагч нар Оросд бэлтгэгдсэн, Орос ном уншиж, Орос сургууль төгссөн, Орос улсыг хүндлэн бишрэгч даган дуурайгчд байсан. Тиймдээчдэд Орос улсыг хөрш биш, багш, ах улс гэж үздэг. Ийм байснаас улсынхаа эрх ашигыг тулгаж зүрхэлдэггүй байж. Харин өнөө цагийн дарга нарт тэр дундаа оюун эрдэнэт тийм зүйл алга. Оюун санаа сэтгэхүйн хувьд Орос улсад эзлэгдээгүй үеийн төлөөлөл. Тийм болохоор Оросын холбооны улстай яриа хэлэлцээрт ороход хуучны дарга нар шиг хүндлэх, эмээ их сэтгэл зүйн дарамтгүй байх боломжтой гэсэн үг. Харин нөхцөл нь Оросын явуулж байгаа төрөмгийн ба түүнд үзүүлж байгаа дэлхийн улсуудын хариу үйлдэл. Ингээнээр бол Орос улс хэдхэн сарын дотор найзуудаасаа саллаа. Зөвлөлтийн игнэнд байсан хэдэн улсууд манай урд төрш манайхыг тооцвол одоо ганцаардаж байгаа. Шалтаа бууж чихэн зөөлөрч байгаа гэсэн үг. Энэ удаагийн эдийн засгийн чуулга уулзалт бүс нутгийн эдийн засгийн харилцаа хамтын ажиллагаа эх орондоо хөрөнгө оруулалт дуудах гэхээсээ илүү өөрсдийг нь дэмжигч орнууд тэр дундаа арчилсан орн ч гэсэн байгаа шүү гэдгийг дэлхийд харуулах, ганцаардаагүй шүү гэдгийг илэрхийлэх үндсэн зорилготой байх талтай. Харин манайх тэр зорилгыг нь биелүүлж өгөөд өөрсдийн тусгаар тогтнолд том үүрэг гүйцэтгэх төслөө үндсэндээ зөвшөөрүүлээд ирж байгаа юм. Дээр нь бид шатхууна Орос улсаас авдаг. Дайнаас үүдэлтэй дэлхийн зах зээл дээр үнэн өсөд байсан шатхууных нь үнийг 9-р сар хүртэл манай улс хөнгөлөлттэй үнээр авч байсан. Оросоос хөнгөлөлттэй үнээр шатхуун авах цаг нь яг дуусч байсан гэсэн үг. Харин энэ айлчлалаар 2027 хүртэл хөнгөлөлттэй үнээр үргэлжлүүлэн авах тохиролцоонд хүрсэн гэж засгийн газрын хил мэдээллийн албанаас мэдээлээд байгаа. Энэ бүхний хариуд бид дарангуулагч Оросд үйлчилдэг гэдгээ дэлхийд зарлалаа. Дарангуулагч орныг дэмжлээ гэх мэт шүүмжиллүүд өрнүүлсэн. Гэвч бодит байдал дээр одоогоор огт тийм зүйл болоогүй байна. Орос Монголын хамтарсан цэргийн хээрийн сургууль, Япон улсад сануулга өгөх гэж нэрлэгдээд байгаа олон улсын хээрийн сургуульд Монгол улс оролцсон зэрэг үйлдэлүүдэд барууны болон Япон улсын зүгээс албан ёсны ямар ч мэдэгдэл, тайлбар манад хаяглаж хэлээгүй байна. Учир нь Монгол бол эрх чөлөөт тусгаар тогтносон арчилсан орн. Арчилсан орнуудын хувьд Аз твдэх арчлыг хамгаалагч цайз болдог улс. Нэгдсэн үндэсний байгууллагын даргын айлчлал, ирээд хэлсэн үг зэрэг нь үүний нотлогоо. Тиймээс тэд биднийг яаран буруутгахаас илүү хэрв бид хүсвэл аль болох дэмжихийг илүүд үзнэ. Яг энэ цаг үед энэ байр суурь маань бидэнд том төслүүдэд хөдөлгөх эрчим хүчний хараат байдлаас баг багаар гарах боломж олгож байна гэсэн үг. Одоо энэ боломжийг гүйцэд ашиглаж барууны орнуудаас аюу толгой шиг стратегийн том төслүүд хэрэгжүүлэх хөрөнгө оруулалт хүсэх хэрэгтэй. Хэрэг бид энэ хавьд арчлалыг хамгаалж байгаа, дэлхийн арчлал чухал үүрэг гүйцэтгэж байгаа Азийн орн мөнлөн бол тэднээс хөрөнгө оруулалт хүсэх цаг нь яг одоо ирээд байна. Тэгж байж бид эрчим хүч, эдийн засгийн хувьд бүрэн тусгаар тогтнож чадна. Айлаас гал гэрлээ гуйдаг, айлыг ямар айл их вэ? Эх 7 хоногт эргээд уулзцаа. Ой, гэрлээ битэн унтраагаар гуйж.